Брэйлэн амд ертөнцийн цуврал үзүүлж байна. Аду тусгай төсөл. Их говь нутгтаа эрх дураар давхилдах энэ амтныг хулан гэдэг. Тос татуулан ергэж яваа энэ амтан бол адууныхан овг, адууны төрөл, хулангийн зүйл тодорхой Монгол хулан адуу хэмээх дээд зүйл. Монгол хулан адууны нийт тоотолгоон 3.2 буюу 75% нь манай орнд бий. Тийм ээ. Монгол бол дэлхийд ховор хулан адууны бүлгийн нутаг. Харин монголчууд хулангаа таньдаг, мэддэг болов. Хинд юм асуучих уу? Энэ дөрвөн амтны аль нь хулан бэ? Энэ юм шүү. Энэ. За, одоо ярилцъя. Аль нь хулан бэ? Аль нь хулан бэ? Энэ вэ? Энэ үү? Тэ энэ вэ? За, цаа яаш. Аль нь хулан энэ дөрвөн? Энэ үү? За, ярилцъя. Тань мэдэх хүн бяцхан асуулгад манд оролцсон 10 хүний 6 нь Тахиаду, Гэрийн Илжиг, Африкийн Ирээн тахны зураг дотроос хуланг ялган зааж чадсан. Хулантай Монгол орны залуу үе хуланга танихгүй. Танихгүй бол хайрлахгүй. Хайрлахгүй бол хамгаалахгүй. Хулан 1-р хэсэг. Монголын говьд идэшин амьдардаг адууныхан овгийн энэ амтны ойрын хамаатнууд нь хэн бэ? Монгол хулан адуунаас гадна ямар хулан хаагур байна? Манай хулангийн хамгийн ойрын хамаатан болох Төвдийн Кян хэмээх хуланг бид харж байна. Бүрэлэн амд ертөнцийн цувралын зургийн баг Чехийн Долны Доброжефт зураг авалт хийж байхдаа Эдгэр Тижэмэл Кянгийн зураг дүрсийг авч үлдсэн нь энэ юм. Монгол хулан адуунаас гадна бидний харж байгаа Кянг болоод Энэтхэгийн хур хулан, Туркмен хулан, Онагар буюу Перс хулан зэрэг хулангийн дэд зүйлүүд байдаг. Зэрлэг адууны 7 зүйлийг газрын зураг дээр харуулбал ийм байна. Өнөөдөр манай гараг дээр Ааз болон Африк гэсэн хоёр твдэл зэрлэг адуу үлдэж хоцорчээ. Аазад манай тах адуу, хулан, Төвдийн Кянг хулан, Африкт Ирээн тахийн 3 зүйл, Африк хулан буюу зэрлэг илжиг гэсэн 7 зүйл нийлээд дэлхийн зэрлэг адууны төрлийг бүрдүүлдэг. Байгаль дээр зэрлэг адууны 2 зүйл идэшин амьдарсан нутаг орон өнөөдөр тийм ч олон биш. Тэгвэл Монгол орон бол хулан, тах гэсэн зэрлэг адууны 2 зүйл амьдардаг газар. Хоёр зүйлийн нэг нь мэдээж хулан. Хулан
Голон адуу Монгол орны баруун өмнө өмнөд хэсэг дэх үндсэн гурван голомт нутагт хуурэ хээр, цөлөрхөг хээр, цөлийн бүсэд эдээшин амьдардаг. Илүү тодорхой болгож хэлвэл ховд, говалтагаас урдуурх зүүн гарын гол. Тэгэд Өмнөгов аймгийн зүүн өмнө болон Дорногов аймгуудын нутаг гэсэн үг. Өргөн уудам нутгийн маань энэхүү зурвас орон зайдал хулан тархажээ. Өнөртнөөс нааш энэ нууцлаг бөгөөд гайхамшигт нутгийн эзэн болсон монголчууд охин үрдээ хулан гэдэг нэр хайлах нь элбэг байдаг. Овоосом иргэдийн тэргүүлэгч дайр үсүүний хулан химээх охин үдсэглэн гоогоор төдийгүй оюун бэлгээрээ их хааны тааллыг хүлээж байсан тухай үнийн төв өгүүлдэг. Хулан цувралыг дэмжин ажилласан оюу толгой компани. Тийм ээ. Хулан гэхээр бид хурц туурэ, хурд төвчээр хамгийн гол нь эрч хүч гэж ойлгодог. Хэлсэн уголц, цасан шуурга, халуун нар хуурэ салхи. Их говийн эрсдэл суур амьсгал дунд байгалийн болоод хүний зүгээс ирж буй олон сорилт дунд тэсчүүлдэхин тулд түүнд хурд төвчээр эрмэг зориг эрч хүч зайлшгүй хэрэгтэй. Баримт 1. Хулангийн дээд хурд цагт 70 км. Энэ хурд алдалгүй 5-10 минут давхиж чадна. Төрөөд 7 хонсон унаг хүртэл цагт 40 км хурдлана. Баримт 2. Хулан бол хараа, сонсгол, үнэр зэрэг мэдрэхүйн эрхтэн маш сайн хөгжсөн соргог өргөмхий амтан юм. Баримт 3. Монгол хулангийн биологийн дундч наслалт 7-8 жил бөгөөд байгалийн нөхцөлд дээд тал нь 30 шахам жил насалдаг болохыг эрдэмтэд тогтоожээ. Хуланг анх Оросын албат нэрт Герман эрдэмтэн Паллас 1775 онд шинжлэх ухаанд тэмдэглэн нээсэн. Паллас тэр үед манай говьд биш. Дорнод Монголоос хойгуур Торой нуурт хулантай таарч хүн төрөлхтөнд танилцуулжээ. Паллассын 1775 онд хэвлүүлсэн Монголд хулан гэж нэрлэх зийгээтэй түүний тодорхойлолт хэмээх бүтээлийг бид харж байна. Зийгээтэй гэдэг үгийг чихтэй гэдэг үгч гэж зарим судлаачид үздэг. Адууны өвгийн бусад төлөөлөгчдөөс хулангийн ялгарх шинж төрх юу вэ? Гэрийн адуутай харьцуулахад толгой харьцангүй том бөгөөд чих нь илэрхий урт. Сүүл нь зөвхөн үзүүрийн хэсэгтээ шингэх бараан өнгийн богино хялгастай. Дэлний хялгасч сүүлний адил бараан. Өнгө зүсний хувьд хул зөнхөлж, зуны үлрэлд улаавтар, өвөл бол цайвар хул руу шилж. Мунданаас сүүлний уг хүртэл нуруугаа зоолдож дагсан хүрэн бор нарийн судал.
Холон гэдэг амьтан түүхэн цаг хугацаанд Манжураас Арабын хойг, Сибирис Афганистан хүртэл тархан нутгалж байжээ. Хулангийн дэд зүйлүүдээс Сир хуланг хамгийн сүүлд 1927 онд харснаас хойш байгаль дээр нэгэнт устсан байна. Харин Монгол хулан адуу 20-р зууны дунд үе хүртэл манай орны Алтан өвөр говьос их нууруудын хотгор, нууруудын хөндөгөр дамжин одоогийн Баян хонгор, Өмнө говь, Дорно говь, Сүхбаатарын урдуур зүүн тийш Буйр нуур хүртэл тархаж байжээ. Хоёр 1226 оны намар Чингис хаан тангуудтай байлдахаар явах замдаа хулан авалахаар саатаж унж явсан Улаанбор морин олон хулангаас цочин гэж түүхэн дөгүүлдэг нь хулан адуу өмн зүгтж элбэг байсныг нотлох баримт. Энэ бол Дорнод Монголын их тал. Ердөө 100 гаруйхан жилийн өмнө Дорнод Казахстанаас Хянганы нуур, Өмнөд Сибириэс цагаан хэрэм хүртэл Монгол хулан адуу эрх дураар бэлчиж байжээ. Харин энэ бол ижил мөрний сав, Халимгийн тал нутаг. 18-р зууны ихэн дунд хүртэл энэ их талд хулан давхиж байлаа. Байлаа гэж өнгөрсөн улирсан цаг дээр гүлхийн учир нь өнөөдөр түүхэн тархас нутгийнхан ихэнх хэсэгт Монгол хулан адуу устж үгүй болсных. Хулангийн тоо толгой, тархац нутаг эрчимтэй буурч байгаагийн шалтгаан нь хүн бит. Хүн бит агнан хороос, хүн бит зам хар гуй барьж, шугам сүлжээ татаж, мал сүргэн бэлчээж хуланг шахсан. Сэрэмж, болгоомж, сэжиг ажиг ихтэй хулан хурхан хургасаар арай гэж ус суугаад зэрглээ татсан толгодын зүг хатрын одлоо. Гантай говийн ганц худаг дээр айлын тэмэд өдөржин цовж хаагаад хулангийн ховд ус олж ундаална гэдэг улмал хэцүү болжээ. Монгол орны хойд урд хил, Орос Хятадыг холбосон төмөр зам 70 жилийн түүхтэй. Төмөр замын тээвэр улс орны амьдралд олон чухал үр гүйцэтгсэн ч зэрлэг амьтдын тэр дундаа Монгол хулан адууны шилжилт хөдөлгөөнд сөргөөр нөлөөлж ирсэн юм. Монголын хээр талд төмөр зам тавигдсанаас хойш 60 жилийн дараа л зэрлэг амьтдад үзүүлж байгаа нөлөөллийн тухай анх ярьж эхэлжээ. Сонсоход танагтай юм шиг боловч энэ бол ганцхан Булган аймгийн Могод сумын адуунаас ч цөөн тоо толгой гэсэн үг. Тэгвэл Монгол улс 330 сумтай, 4 сая адуутай. Говийн хулан, Монгол хулан адуу гэж нэрлэдэг энэ зүйлийн дэлхийн популяцийн 80 шахам хувь зөвхөн Монголд бий.
Монголд хулан устдах юм бол дэлхийд хулан устна. Хуланг хамгаалж авч үлдэх нь Монгол улс, монголчуудын дэлхийн нийтийн өмнө хүлээсэн үүрэг юм. Ердөө ганцхан сумын адууны дайтай цөөхөн үлдсэн хулангаа таних, хайрлах, хамгаалах учир энэ. Баримт 1. Монголд хулан Дорнод тал Дорноговийн зүүн хэсэгт 1900-ад оноос өмнө Их Нуруудын хотхор Нуруудын хөндид 1930-ад он хүртэлх хугацаанд устжээ. Баримт 2. Амьдрах орчны өөрчлөлт, хуваагдал, гэрийн малтай бус бэлчээрийн төлөө өрсөлдөх, уулуурхай Хууль бус агнуур зэрэгээс болж Монгол оронд хулангийн тархац нутаг сүүлийн 200-ны дотор 70% хумигджээ. Баримт 3. Сүүлийн 20 жилд Монгол улсын нутагдах хулангийн тоо толгой 60% буурсан гэж үздэг. Мянгасынзунг 53-нд одоогоос 60 гаруй жилийн өмнөөс хулан агнахыг Монголын төр хуулиар хориглон цаазалжээ. Монгол улсын улаан номын удаа дараагийн хэвлэлүүдэд ч хулан багтсаар ирсэн байна. Энэ бол говийн ихэ дархан газрын Б хэсэг. Монгол хулан адууны тархац нутгийн чухал хэсэг нь зүүн гарын болон Алтайн өвөр гов юм. Говийн их дархан газар зэрэг тусгай хамгаалалттай газар нутагт хулангийн тархац нутгийн 30% оруулсан нь хамгааллын чухал бодлого болдог. Хулан жилд 70,000 хавтгай дөрвөлжин километр хүртэл асар өргөн нутаг дэвсгэр хамран нүүдлэн амьдардаг. Тийм ч болохоор хулангийн хувьд амьдрах орон зай гэдэг эрхчлөөтэй илүү холбоотой өргөн ойлголт. Бид одоо хулангийн шилжилт хөдөлгөөнийг сансрын дамжуулагч буюу GPS чип ашиглан дэлгэцнээс алган дээр тавьсан юм шиг харж байна. Судалгааны бас нэгэн арга бол агарын тоол. Оюу толгой компани Өмнөгов, Дорногов, Дундгов аймгийн 11 сумын нутаг дэвсгэрт ойролцоогоор 100,000 ам дөрвөлжин километр талбайг хамруулан говийн бүсдэх хулангийн тархац тоо толгойг агаараас тогтмол хугацаанд тоолох болсон байна. 100,000 ам дөрвөлжин газар нутагт байгаа 1,000,000 зэрлэг амтныг агаараас зураг авч тоолно гэдэг гайхалтай сонин ажил биш гэж үү? Харин өмнөх тооллогын тухай ийм гурван баримт байна. Баримт 1. Агарын тооллогын 10-ад ажилтан говийн халууныг үл ажирн 30,000 гаруй километрийн нислэгийг төлөвлөсөн хугацаанд осол саатлгүй амжилттай гүйцэтгэжээ. Баримт 2. Тооллого хийсэн онгоц 5 км-ийн зайтай 122 шулуун шугамын дагуу 420 метрийн өндөрт 230 км цаг хурдтай нисч зураг авчээ. Баримт 3. 2013 оны агарын тоолгын явцад цуглуулсан мэдээллийн сангийн багтаамж 35 тэрбайтад хүрчээ. Хулан цувралыг дэмжин ажилласан оюу толгой компани. Монгол хулан адуу тэнэн говьд амар тайван идэшилж байна. Хулан адууны нутаг болж дэлхийн газрын зураг дээр тэмдэглэгдсэн
Монголын говь бол манай гарагийн 3 дахь том соёл юм. Агарын температур жилийн туршид Цельсийн нэмэхэд 40-өөс хасах 40 хэмийн хооронд хэлбэлздэг эрс тис уур амьсгалтай нутаг. Их газрын гүндэд төгжигдсэн догшин ширүүн боловч сонин сайхан энэ нутагт хэн хүний тэр бүр мэддэггүй олон зүйл ургамал бий. Заг бол хөрсний элэгдэл, эвдэрлээс урдчлан сэрг хийлж, элс бих жүүлж, нүрс төрөгчийн шингээлт, усны зөгцөлөлтийг барьж байдаг говийн чухал ургамал. Заг ургадаг нутаг орны тэн хагас нь тусгай хамгаалалттай газар нутгийн сүлжээнд багтан хамгаалагдсан хэдий ч сүүлийн 20 жилийн туршид заган ойн 5% нь доройтсон гэсэн судалгааны дүн бий. Өнгөрсөн зууны 60-70 дунд түлшинд их хэмжээгээр бэлтгэснээс заган ойн талбай ихээр хурагдсан ч сүүлийн жилүүдэд байдал нааштай өөрчлөгдөж байна. 20 энэ бол их говийн хайрга сайран дээр ургасан таравган хайлас мод. Загийг бодвол хамаагүй урт наслан. Одоо хайлас таравган хайс гэж нэрлэдэг ч 10 гаруй метр өндөр ургаж 100 гаруй жил амьдрна. Хаз гай газар ургана гэдэг нь хайлас модны жам юм а хэмээн дуунд гардаг энэ мод. Хур бахтай үржил шим муутай орчинд ургадаг ч ургасан газар нь хөрсний ус ойрхон байгаа илтгдэв. Харин энэ бол элсэн дундаас бул цайж бул тайсан улаан гоё. Эмчилгээний олон талын ач тустай болохоор гоёг говийн шид турга малч гэж өргөмжлөн нэрлдэг. Улаан гоё нь марз, хужиртай хотгор, харган, хармаг, сухай, бодорхон бүхий говь цөлийн элсэрхэг хөрсөнд ургадаг нь хулангийн бэлчээртэй давхцдаг юм. Хулан болон бусад ховор амтдын үлгийн нутаг болсон говийн бүс нутгийн өв сургамл дагаж жижиг шивуудаас эхлээд том хөхтөн хүртэл зэрлэг амтдын амьдрах орчин буй болно. Хүрээлэн амд ертөнцийн цувралын дурангийн өмнө оруу нурсан хулангийн азарганудын өрсөлдөн өрнөж байна. Үр төлөө үлдээх боломжгоор ирсэн залуу азарга газар үнэрлэн хуйхэрч гүү бараадан байгааг харж байна уу? Оролдлого нь хэрвээ амжилттай болвол тэрээр ирэх жилийн үдэд эхээ даган бэлчих бяцхан унганы эцэг болох эрхтэй болно гэсэн үг. Хурц туурайгаараа хуурай хөрсийг тамглан давхилдах толгой тэргүүн өөдөө, омог төгөлдөр, авир араншин хачин, зам байдал сонин нэгэн зүйл амтан Монголын говьд бий. Энэ бол Монгол хулан адуу. Эрэлхийг зол болог хүмүүсийн их түүхийг хадгалж үлдсэн их говь нутагт үлдэж хоцорсон хулан давхиж явна. Монголын говьд Монгол хулан адуу давхиж явна. Адууга сүлдэндээ залж дээдлдэг Монгол хүн, их говийн инженер Монгол хулан хоёр. Энэ л нутагт бараа барандаа өнгөрүүлсэн 100 жил. Хулантай говь. Хулантай Монгол. Хулантай Дэлхий. Таны хайрлый хамгаалый.